зээлийг хил хязгаарлаж болгож байгаа цахим бодлого гэдэг зүйл олон улсад хэдийн нэ түгээд эхэлчихсэн байна. Тэгэхээр цахим бодлого гэдэг маань өөрөө 50 жилийн түүхтэй, дэлхийд 50 жилийн түүхтэй явж байгаа бол бидний мэдх цахим бодлооны дэлгүүр болох Amazon, Alibaba бол үүсгэн байгуулагдаад 20 жилийн түүхтэй, 20 орчим жилийн түүхтэй болж байна. За тэгэхээр Монгол улсад ч гэсэн энэ хүү одоо түүхийг үргэлжлүүлэх нэг гарамж эхлэх боломж бүрэн байгаа учраас энэ цахим бодлооны салбарт хүмүүс одооноос суралцвал боломжтой. За зах зээлийг хил хязгааргүй болгож байгаа энэ цахим бодлоо улс орны экспортод чиглэсэн бодлоог өсгөж дэлхийн зах зээл рүү гол сувг болсоор байгаа. Олон улсад цахим бодлооны сайт ашигласнаараа бодлоог дондсоор 79% хэсэгдэг гэсэн судалгаа гарсан байгаа. За тэгэхээр цахим бодлооны шинэ нэрүүний менежер гэдэг юм мэрэгчл бол ойрын 5-10 жил дээрлэлтэй байх мэтлэн том хэл хэдийн орчсон байгаа. Хэрэнч хэсэлтийн ихний 10% байранд орж байгаа мэрэгчл юм аа. За тэгээд энэхүү мэрэгчлийг сонцлороо цахим систем ялангуяа IT дээр үнэлсэн байгууллага маркетинг үйл ажиллагааг үүсгэх тохиом байгуулах чадвартай болно. Та цахим бодлоо техник технологи арга хэрэгслүүдийг эзэмшиж чадна. Дижитал маркетинг үү сошиал медиаг хангалттай санал зовших боломжтой. За дээрэс нь веб хуудас, интернет хэрэглэлийг шинжлэх, удирдан зохион байгуулах чадвартай болно гэсэн. Маркетингийн төлөвлөгөө стратегийг байгууллага, та бүтээгдэхүүн, брендинг түвшинд нь тохируулж боловсруулах, хэрэгжүүлэх энэ үр дүнгийн цахим дээр суулж үнэлэх боломжтой. Бүтээгдэхүүн, брэнд үйлчлэгийг борлуулах, хүргэх цахим сувгууд, маркетингийн нэгдмэл харилцааг төлөвлөх, хөгжүүлэх үр дүнг нэгтгэх чадвартай болж боломжтой. За мөн CRM буюу хэрэглэгчтэйг харилцаа тогтоож, урт хугацааны харилцаа болдог. Тогтоож ийм хөтөлбөрүүдийг үр дүн үнэлэх чадвар суралцнаа. За ажлын байрны хувьд гэх юм бол дэлхийд төр нэлээд эрэлттэй ажлын байр байгаа. Монгол улсад жишээ нь энэ мэрэгчлэр төгсөөд ажиллах ажлын байрнууд гэвэл удирдах халбан тушаал, маркетинг гэсэн шинжээч, веб хөгжүүлэгч, мэдээлэл технологийн төслийн менежер, цахим бодлооны менежер, за борлуулалт олон нийтийн харилцаа судалгаа, албаны дарга ахлах менежер зэрэг хийх боломжтой. Мөн судалгаа сурчлагыг IT дээр буюу цахимаар брэнд менежинг хийх боломжтой. Хэрэглэгчийн олон нийтийн харилцаа менежер хийх боломжтой. Ийм мэдрэгдэл байгаа. За тэгээд залуучууд та бүхнийг энэ дэлхийд хязгааргүй зах зээлийн энэ том тойрогт орж ирж, хүчээ үзэж, цахим бодлоог хийж, өөрөө суралцаж, авиачлаг, чадварлаг нэгэн боловсруучин болохыг хүсэж байна.